Энэ Монгол Улсын засгийн газрын 5-9 ажиллагааны хүрээнд за энэ ажиллагаа эхлээд тэр шилэн говмен гээд нээлттэй мэдээллийн санд хандалт бол 30 сая тавсан. Тэгээ энэ шилэн ажиллагааг ирчимжүүлэх чиглэлээр ерөнхийдөө албан даалгавар гаргаад 4 сарын хугацаанд засгийн газрын иргэн төлөгдөх нөхцөлтөө 7 сангаас яг өнөөдрийн байдлаар бол 32 тэрбум төгрөг иргэд төлөгдсөн байна. Тэр энэ бол маш бас сайн үзүүлэлт юм байна. Эдийн засгт бас эргээр энэ авилахтаа тэмцэх ажил бол бас үр дүнгээ өгж байгаа гэж бас харж байгаа. Тэгэхээр өнгөрсөн хугацаанд бол тэрний төрийн албаны нууц гээд нэг тамга дараад нууцлдаг байсан олон мэдээлэл хуулинд бичигдснээр өнөөдрийн энэ шилэн ажиллагаа ил тод байдал бол биелэлээ олж байгаа. Тэгэхээр энэ захимжлалтай холбоотой энэ дөрвөн багц хуулийг бол Нямбаатар сайд бас хууль зүйн хамнаас санаачилж өргөн барьж батлуулсан. Тэгэхээр Нямбаатар сайдын хууль зүйн салбарт оруулсан өнгөрсөн хугацаанд хийж хэрэгжүүлсэн ажил бол бас нүдэн дээр харагдаж байгаа. Тэгэхээр жишээ нь одоо энэ дөрвөн хуулиас гадна энэ e-gate нэвтрээд эхэлсэн сайн үр дүнтэй ажил. Энэ гадаадын хөрөнгө оруулагч зэрэг компани ажихуйн нэгжүүдэн F-register олгоод эхэлсэн байна. Анхудаа иргэний үнэлгэн дээр чип суулгаад тоон гар үсийг тарааж эхэлсэн сош 800 мянгад бас өнөөдрийн байдлаар хүрсэн гэсэн сайн үзүүлэлтүүд бол маш их байна. Тэгэхээр би энэ хоёр сайдд бол энэ сайн ажиллаж исэн сайдын ажлыг үргэлжлүүлж хийнэ гэдэг бол маш их одоо хариуцлага, хурд хүч шаардах бах. Тэгэхээр ийм одоо хурдтай ажилласаа гэж бас хүсэж байна. За хоёрт бол өнгөрсөн парламентын үед бүртгэлийн хуулийн дээр за ажлын сэт ажиллаж байгаа та бол дэд сайд байхдаа энэ дэд ажлын сэт ахалж ийсэн. Тэгэхээр саяны яг хэлдгээр энэ open data бүртгэл open data gov.mn гэдэг хоёр нээлттэй мэдээллийн сан байрлаж байгаа. Яг үнэндээ өнөөдөр жишээ нь танд бас хэлэхэд энд нэг хоорондоо байгууллага хоорондын зөрчлүүд маш их бий болчиход. Жишээ нь улсын бүртгэлийн ерөнхий газар бол өнөөдөр иргэний цахим гар үсгийг олгоод 600 мянга төгрөгсөн. 5 байгууллагад тоон гар үсгийг олгох гэрчилгээг олгож байгаа цахим хөгжлийн сайд олгодог. Тэр 5 байгууллагын олгож байгаа тоон гар үсгийн асуудлыг нь үндэсний дата төв хариуцдаг. А ингээд G сайн бол бүртгэлийн E сайн бол E Монгол яг тийм их гэдэг. Ингээд энэ хоорондын зөрчлөөс болоод ийм нэг оо хамтарч тэр дүрм журмын хувьд ийм нэг төгжрлүүдээс болоод бол нэлээдгүй олон ажлууд бол бас саадах гад байгаа нөхцөл байгаа. Тэгэхээр цаашдаа бол бас нэг кабинет ажилгүйгээр энэ ажлуудыг хүргэж одоо уялдаа холбоог нь хангах нь бол та бидний хувьд их чухал байна. Таны одоо тэр ажиллаж байсан үеийн тэр open data тэр тавигдсан тэр нээлттэй мэдээллийн сан өнөөдөр шилэн говментэд холбогдох ёстой байдал төрийн 3 байгууллагын нэг хувааж эзэмшиж байгаа. Сая шилэн ажиллагааны хүрээнд газар олголтын мэдээллүүдийг 25 жилийн газар олголтын мэдээллийг ил болгоход газар зүг, зураг зүг, геоди зураг зүүн газар, байгаль орчны яам, нийслэл дүүрэг, аймаг сум бүгдээрээ газар олголтын мэдээлэл нь тусдаа байсан. Тэгэ энийг нэгтгээд шилэн дээр байрлуулах гэж үүлээ үтсэн. Тэгэхээр цаашдаа энэ мэдээллүүдийг нэгтгэхгүй бол өмнө нь нөгөө их хурлд хууль батлуулаад ингээи ажиллаж байхад яг нөгөө хөрсөн дээр нөхцөл байдал ямар байгааг төдийлөн бас бид мэддэггүй. Тэгэхээр яг энэ хөрсөн дээр бол энэ байдал бол нэлээ одоо бас анхаарал татж байгаа. Тэгэхээр Нямбаатар сайдтаа бол өнгөрсөн хугацаанд энэ ажлыг хооронд нь холбох гэж бас сайн хамтарч ажилласан. Тэгэхээр энэ ажил дээр таныг бас анхаарлаа хандуулж олон нийтэд мэдээлэл авах, ил тод байх, цаашлаад энэ авилахлын төсөөллийн индексийг бууруулахад хамтарч үзөө хичэн зүтгэж ажилласаа л гэж үсэж байна. За үг хэллээ санал тавилаа. Бөхчлөө